За, 2 хоногийн дараа уулзъя. Найз дээрээ ирээд хуулганд оруулахаар боллоо. Бүтэн хуулга. Дараа нь ямар болсныг нь харуулна. Хамаатай. Ийм л болчих. Бүтэн хамгаалтын хоол. Зүгээр хараагаа саан томатоор болгоорой. Хуулга нааж байгаа газараа хүрээд ирлээ. За, ингээд хуулгаддаг газарт нь ороод ирлээ. За, миний машин дуусчтай, тэр гялтайгаал харж байна. Энд бас нэг гоё машин наагаад явж байгаа юм байна. За, сайн байна уу? Сайн байна уу та? Манай сүхээ байхгүй байгаа юм уу? Сүхээ байхгүй наа. Та ер нь наагаад дуусч байна нэг. Аа, чинь одоо наагаал бэхжүүлтэй хийгээл. Бэхжүүлтэй хийгээ те. За, аймар гоё байсан. Аа, дуусаа. Өнгө мөнгө нь сэргэчихсэн юм уу да. Би бол тэгж харагдаад байна. Тийм шүү дээ. Ер нь хуулж байхдаа нөгөө юугаа гоцоо тэгээд буухай өнгө. Ааха. За, ингээ бас ирмэгийг бас нэмж дараад. Ингээд ингээд тайвшруулах. За, тэгээд яг нэлээд хэдэн давуу тал байлээ. За, тэгээд хамгийн том давуу тал одоо миний машин авсан газар буюу Бодонгийн залуучууд шинэ хай 4T танк авж байгаа залуучуудаа бол ингээд хуулга бол үнэгүй бэлгэнд өгж байгаа юм байна. Тэгээд бүтэн бас машин авахад та маань машинаа хамгаалнаа гэсэн. Гэсэн над руу утсаар яриад манай хуулганы давуу тал энэ дээр хайрцаг нь байгаа шүү. Энийг харуулчаарай гээд. Энэ Sun Vision гээд Америк хуулга юм байна. За, бас нэлээн зузаан. Тэгээд өөрөө идэгдэг гэж байна халуунд ингээд ойр зурын хэрэглээний сараапан сэвүүдийг ингээд наранд гарахаар эдгээчихнэ гэж байна. За, тэгээ машинаа харсан, бас аймар гоё байна. Тэр ч одоо энэ анхны машинаа л ингэж бүтэн хуулгадуулж байна да. Гялтайгаа л явж. Нөгөө энэ логог нь бас хуулгач энэ уг нь цагаан өнгөтэй байсан шүү дээ. А шилэн дээр нь за энэ бас гадна талын шилний хамгаалтын хуулга. За, энэ бас найзтай гэдэг ингээд нэмэлтээр энэ дотор талын нөгөө хөл хүрээд идэг хэсгийг бас наагаад өгсөн байна. Энэ бас нэг хөлөөрөө цохиод идэв шүү дээ энэ хаалганы дотор талыг. Энийг бас наагаад өгсөн байна. За, ямар тач хоёр найздаа баярлалаа. Энэ нөгөө Facebook дээр нөгөө Багира авто хуулга гэдэг ингээ монголоор бичихээр гараад ирнэ. Ер нь бол хуулгыг бол үнэхээр гоё наадаг. За, дандаа Бодонгийн оруулж ирсэн special бүх машинуудын хуулгыг ер нь бол дандаа энэ хоёр найз маань бүгдийг нааж хүлээлгэж өгдөгөө. Та надаа нөгөө юугаа үзүүлээч. Нөгөө хуулганыхаа нэг гоё давуу тал байсан шүү дээ. Нэг цараапан мараапан тогтоохоор нэг эдгээж үзүүлээд байсан. Би ямар тач тэр нэг юм хэрэглээний сэвийг нэг шууд юу яачих юм миний машин дээр яачих юм уу? Энэ юу төмөр шуудаг юм уу? Төмөр. Бас хатах чинь хөөе. Хүч болж байгаа юм ингэж аймар. Аа? Болно шүү дээ гэнэ. Энэ хардаа ямар яасан айхтар болчих вэ? Одоо өөрийгөө эдгээдэг тийм ээ. Аа. Оо, шууд арилж штэ. Бол бүр улам гоё эдгээд. Өө за залаас. Өөрөө ингээ хэмээл гэсэн үг байхгүй. Юуг нь авдирч та нөгөө хуулганы нэг зузаанаа харуул тэрийг авдирч тэрэн дээр ч нэг бас чеклээд үзээдэх. За, машин бол ёстой гоё болсон нөө. Хуулга бүтэн хуулгач гэдэг чи одоо тэгэл санаа зовох юмгүй. За, энэ дээр хар ийм байна. За, хуулганы зузаан бас л гоё юм байна уу энэ. Айгуу зузаан юм. За, би нэг өөрөө шоотогдоод үзчих тийм үү? Энэ одоо та зураас байна уу энэ дээр? Зураас байхгүй байгааз. Энэ харж байна уу? За, ингээд бүр шоткоор өрөөд. Аа, бас аймар. За, ингээд бүр аймар харагдаж байна. Энэ хуулгатай хэсэг нь шүү. Та энийг юу яа да? Тэрүүнээс шиг нэг жоохон халаа да. Энэ дээр бол одоо өстой аймар харагдаж байна. Ингээд цараахан одоо. Оо. Оо, nice, аа. За. Ингээд барьчихлаа шүү дээ. За, энэ будагтай талыг нь ядаа ийшээ үүлээлэгдээ. Энэ бол байхгүй те, одоо хуулгагүй болохоор. За, та надад нэг өөр нэг юм байна уу? Төмөр байна. Би энэ бас яагаад хүмүүс машинаа хуулгадаад байдаг ер нь ойлгочлоо. Ер нь аягүй хэрэгтэй юм байна. Би энэ ер нь хуулга, за, машины өнгөөс сэргээнэ, машинаа хамгаална. Одоо яг энэ биш шүү дээ. Энэ одоо нэг энэ төмрөр энэ одоо яг ер нь бол нэг иймэрхүү байдлаар хуулга бол ойр зуурын нэг ийм шүргэж байгаа юмд бол аймар хамгаалт юм байна уу. Одоо ингээд яг үргэлжлүүлж яваад ингээд будаг руу орчихоор энэ бол одоо ингээд тэр чигээрээ царайхан суучих шүү дээ, үндсэн будган дээр. За, энэ бол хуулган дээр яг нэлээн гүнзгий суусан, гэхдээ будаг руу бол ороогүй тий. Та энийг аваад шууд хуултаа хуулгана. За, ёстой хуулга ёстой ямар гоё. За, ёстой аймшигтай байна энэ. Энийг өгөөч тэ та. За. За, ёстой янз. Ёстой хуулгачихсан бол яг зөв юм хийчээ. За, тэгээ хоёр найздаа баярлалаа. Ёстой машиндаа бол маш чухал юм хийлгэжээ би. Нэг энэ байгаа. Аа. Энэ босго. Энэ аягүй Энд бас юм байна уу? Тэгвэл ингээд нөгөө үргэлж нөгөө ингээ аягүй ингээ царай царай яадаг. Тэгээд энэ дотор талын салоноо энэ бас ингээ аягүй хөлөг. Энэ бас аягүй хөшиглөөд ирсэн шүү дээ. Ингээ буу сууж байгаа хүмүүс. Энийг бас ингээд өгчихсөнөөс аягүй их баярлалаа. Энэ бас гоё байна. Энэ бас Тэгээ энэ дээр бас аягүй хүмүүс нөгөө хөлөөрөө гიშгэд байдаг шүү дээ. Тэр хэсэг дээр бас гоё хуулга наагаад өгсөн байна. За, тэгээд дотор талаасаа бол угаасаа хуулгатай байсан. Гадна талынхаа энэ шилэн дээр бас хамгаалтын хуулга наалгацсан юм. Гадна тал дээр бас аягүй гоё шилэн хамгаалтын хуулгатай. За, ингээд жимбигээд авчлаа шүү дээ. За, баярлалаа. Аа, Сүхбат маань баярлалаа гэж хэлээрэй та. За, тэгээ баярлалаа. Тэгнэ. За, тэгээд ингээд тест маш гоё болчлоо машин. Америк хуулга юм байна. Бас нэлээн зузаан юм байна. Би өөрөө идэгдэм байна. Одоо тэгээд давуу талууд нь ийм байхад л тэгээд болох байлгүй дээ. Өө, энэ чинь хараа ингэсэн заяа. Нэг аймар гоё юм хэлсэн. Одоо энэ машины хуулгыг ингээд энэ хэд маань наагахдаа энүүгээр нь ингэж зүсдэггүй юм байлээ. За, ингэж тойруулж энэ хэд ингэсэн хагас задаргаа орно шүү гэд. За, хагас задаргаа гэдэг одоо яг одоо энэ машин дээр ингээд задалсан байна л даа. Ойр зурын ингээд бүх юмнуудыг ингээд авцсан. Энэ салах гадна талын. Ер нь ингэж бүтэн нөгөө хуулгаа энэ хэсгүүд рүү нь оруулж байгаад зүсдэг юм гинэ. Ингэхээр өстой маш гоё нөгөө хуулга гоё наагддаг аа, илүү дутуу 9 шүтэн юм байхгүй гэх тэг чинь. Яг тэрнтэй адилхан сайн бас миний машиныг бас яг ингэж наасан байна. За, тэгээд Бодонгоос машин авах юм бол бүтэн хуулга үнэгүй авах нэ. Тэгээд бас залуучуудаа бүгдэнд нь баярлалаа. Бас машиныг маань бас гоё болгож өглөө. Тэгээд Багийн авто хуулга болон Бодонгийнхаа залуучуудад бас дахин баярлалаа. Тэгээд хуулга муулга чинь бас л үнэтэй шүү дээ манайхаан тий. Машин авахад бонусна гэдэг чинь бас л боломж шүү дээ. Гоё шүү дээ. За, тэгээ хотын дээгүүр явъя да. Тэгээ сүүлд бас тавьсан обод бас гоё юм. Би 21-т обод тавьчихсан шүү дээ энэ хойно урд нь. Тэгээ 5 см spacer тавиад бас гадагшлуулсан. Гоё харагдчих хэвээр. За, нэг ийм гоё гараж дээр ирээд хуулгад болчлаа. Оо, Багира гэ та хэд манай утсан. Энэ тэр утасны дугаар муу юм уу тэр дооргоо? А? 99 11 те. За, ийм юм биш манайхаан. Багира 99 11 73 19 Багира. За, энэ хуулга юм уу? Би хуулга. Энэ бас өөр төрлийн хуулга үгүй юу? Наад хуулга бол цонхны. Аа, цонхных юм уу? За, манайхан тэгээд Facebook-ээс ийм нэрээр хайгаад холбогдоод үзээрэй за. Ямар ч тач миний хуулга бол Америк хуулга юм байна. Нэлээн зузаандаа ордог, өөрөө идэгдэг, ойр зуурын шүргэлцэх мөргөлцөх асуудал дээр бол 100% хамгаална гэж байна. Ер нь ойролцоогоо хэдэн жилийн баталгаа юу явах вэ? Ойролцоогоо одоо нэг тэр 6 жилийн 5-6 жил явж байгаад солиход бол асуудалгүй. асуудалгүй. За одоо тийм олон жил машин унчиж юу байх вэ? За ямар ч тач хангалттай л юм. За, тэгээд удахгүй машинтай холбоотой бас гоё гоё юмнууд маань ороод явна. За. Peace. Түр бай манайхаан. За, ингээ машинаа гаргаад даваа явнаа. Бас л гоё харагдчих штэ. 21 ч бас гоё харагдуулж байна даа энэ овоод аа. Жоохон нэмэг л байна даа. Гэтэ яах тэ. Би энэ обуудандаа ер нь айгүй дуртай байгаа шүү. 17 юм 18 та обууд тавивал би бас л аймар обууд тавина. За, та нарт би Монголд бараг л байхгүй обууд тавьж харуулна. За, тавих юм бол шүү..